Хүн ардынхаа энхийн манаанд хүслээ огоорон бүхнээ зориулаад хэлж ирдэггүй өвчин гэдгээч хэтийн жаргалыг олондоо бэлгэлсэн хосгүй уужим сэтгэлдээ хорвоо дэлхийг багтаасан инэрл нэгүслээр гэрэлтсэн инэрлийн эмч тандаа баярлалаа. Анагаах улсын гэрэл төртэй алтан мотор эмч та билээ. Эмчнэр мэрийн мэндчилгээ дэвшүүлнэ үү та? За бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Тэгээд энэ мэндчилгээ авчих өдрийн мэнд хүргэж байна. Эмч хүн гэдэг маш бахархалтай. Энэ эмнэлгийн эмчнэр та нар бол бүр онцгой, нөхцөлд онцгой хөдөлмөр эрхэлдэг. Энэ болохоор бас маш их бахархаж хүндэтгэж яаж дэмжиж, чиглүүлж бас боломж одоо олох вэ гэдэг дээр бас тусгай төслийн баг ингээд ажиллаж байгаа. Тэгээд дэлхийн одоо 3 дугаар сарын 30-ны дэлхийн эмчнэрийн өдрийг болгодог бол энэ жилээс эхлээд бас албан ёсоор Монгол салбарын эмч нартай зориулж цаг гаргадаг, эмч нарынхаа нийгмийн асуудлыг сонсдог, шийддэг, шийдэл эргэлхийлдэг, хэлэлцүүлэг хийдэг ийм өргөн хүрээнд тэмдэглэж эхэлж байгаа төслийн баяртай байна. Тэгээд та бүхнийхээ ч гэсэн нийгмийн асуудал сурч боловсрох энэ болох боломжууд дээр нь удирдлагын зүгээс, миний хувийн зүгээс бас маш олон зүйлийг төлөвлөөд хийж одоо хэрэгжүүлэхээр хичээгээд ажиллаж байгаа шүү. Бүгдэнд нь баярлалаа. Баярлалаа. Баярын мэнд хүргэнэ үү? Бүгдээ баярын мэнд хүргье. Сайхан баярлалаа. Эмчнэр мэрийн мэндчилгээг дэвшүүлнэ үү? Өнөөдрийн мэнд хүргэе би бүх эмч нартай. Тэгээд эмч нартай баярын мэнд хүргье. Бүгдээр мундаг шүү л гэж хэлье да. Эмчнэр мэрийн мэндчилгээг дэвшүүлнэ үү? Сайн бацгаана уу? Эмч нартай баярын мэнд хүргэе. Эрүүл мэнд сайн сайхан хүсье. Та эмчнэр мэрийн мэнд дэвшүүлнэ үү? За хайртай эмч нартай эмч нарын баярын мэнд хүргэе. Бүгдэнд нь хайртай шүү. Сайхан баярлалаа. Эрхэм та эмчнэр мэрийн мэндчилгээг дэвшүүлнэ үү? Бүх эмч нартай баярын мэнд хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Эмч та эмчнэр мэрийн мэндчилгээ хамтран ажилладаг хайрт эмч нартай дэвшүүлнэ үү? За хамт ажилладаг мөр зэрэгцэн ажиллаж байгаа нийт эмч нартаа олон улсын эмчнэрийн баярын мэнд хүргье. Хайртай шүү. Баярлалаа. За мэргэжил нэгт эмч нартай мэндчилгээ дэвшүүлнэ үү? За нийт хамт ажилладаг, за хамгийн мундаг сэтгэлтэй, ур чадвартай, мэдлэгтэй одоо энэ ачааныхаа хөндийг үүрдэг нийт одоо эмнэлгийн тусламжид ажилладаг нийт эмч нартаа эмчний олон улсын өдрийн мэндийг хүргье. Баярлалаа. Бусдад нь ч гэсэн бас халуун мэндийг хүргье. За эрхэм та эмч нарын баярт мэндчилгээ дэвшүүлнэ үү? Эмч нартай баярын мэнд хүргье. За мэндчилгээ дэвшүүлнэ үү? Баярын мэнд сайхан баярлалаа. За энэ эмнэлгийнхаа нийт эмч нарт эмч нарын баярын мэндийг хүргээд эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсээрэй. За баярлалаа. За бүгдэнд нь эмч нарын баярын мэндийг хүргэе. Бүгдээрээ сайхан баярлцгаагаарэ. Баярлалаа. За энэрл эндийнхаа нийт эмч нартаа олон улсын эмч нарын баярын мэнд хүргэе. Эрүүл мэнд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Баярлалаа. Эрхэм та эмч нарын баярын мэндчилгээ дэвшүүлнэ үү? Юу? Сонсонгүй шүү дээ. Яаж вэ? За эмч нарын баярын мэндчилгээ дэвшүүлнэ үү? Бүх эмч нартаа олон улсын эмч нарын баярын мэндийг хүргье. Баярлалаа. За нийт эмч нартаа олон улсын эмч нарын баярын мэнд хүргэе. Баярын мэнд хүргэе. Баярлалаа. Дэвшүүлнэ үү? За сайн байцгаана уу? Өнөөдөр дэлхийн эмч нарын баярын өдрийг холбоогоос энэрл эмнэлэгт хамтран ажиллаж байгаа залуу болон үе үеийн эмч нартаа баярын мэндийг хүргэе. Бүгдэнд нь эрүүл мэнд сайн сайхан бүхнийг хүсэж байна. Баярлалаа. Баярын мэндчилгээ дэвшүүлнэ үү? За бүх эмч нартаа олон улсын эмч нарын эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргэе. Тэгээд энэ өдөр бүгдээрээ одоо асуудлаа ярилцаад тэгээд шийдэлд хүргэн ахаа гэж итгэж байна. Бүгдээр нь наад жаргал сайн сайхан нэг хүсье өрөөё. Баярлалаа. Эмч нарын баярын мэндчилгээ дэвшүүлнэ үү? За бүх эмч нартай баярын мэнд хүргье. Баярлалаа. Дэвшүүлнэ үү? Оо баярлалаа. Энэрл эмнэлгийн нийт Эмч нартаа эмч олон улсын эмчнэрийн баярын мэндийг хүргье. Ингээд эмчнэр гэдэг бол маш сайхан мэргэжил. Одоо миний хувьд 40 гаруй жил эрүүл мэндийн салбарт ажиллаж байна. Ингээд өнөөдөр ингээд сайхан залуучуудаа бас тодорхой хугацаар мөр зэрэгсэж ажиллаж байгааг талархаж байна. Эмчнэр та нар маш мундаг шүү. Та нартай ажлын амжилт аз жаргалыг хүсье. Өдөр бүр сайхан инээд баяслаар дүүрэн амжилт төвтөрөө дүүрэн байх болтугай. Баярлалаа. Эмчнэрийн баярын мэндчилгээ дэвшүүлнэ үү. За, эмч ажилчдаа эмчнэрийн баярын мэнд хүргье. Сайхан баярлалаа. За, баярлалаа. Бүх эмч нартаа олон улсын эмчнэрийн баярын мэнд хүргье. Баярлалаа. Мэндчилгээ дэвшүүлнэ үү. Өө, шууд авч байгаа юм уу? За, эмч нартаа баярын мэнд хүргье. Баярлалаа. Цаана уу? За, та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргье. За, мөн удахгүй болж байгаа эмчнэрийн баярын мэнд хүргье. Сайхан хамт олондоо үн удаан жил хамтдаа эрч хүчтэй амжилттай ажиллацгаая. Баярлалаа. Эрүүл энхийн харуулн та, эрхэмсэг бүхний эзэн нь та, их үрсийн жаргал нь та, эмч хүний алдран та. Алаг дэлхийн амар амгалан та, аз жаргалын бэлэг тэмдэг нь та. Алсын оддын гэрэл нь та, аштын эрүүлийн бэлэг нь та. Мөн төрөлхтний жигүүр нь та, бөхрөх улсын оргил нь та. Мандах нарны цацраг нь та, манцтай болгоны ээж нь та. Нийт эмч нартаа дэлхийн эмч